Сайхан байдлыг баяр юу гэсэн сайн. Амар сайхан байцгаана. Сайхан өдөр. Зөөгөн нурсан цагийн. Харилсан цай, харилцагч ирч. Бид нар үндсэн хүний агаар дүүрс 3-аас 4 3 Көпөр архтны бүжигтэй соёл тасалжигдана. Даваахан бал эрвэнэн гараар үйлдвэрлээ гаргасан бал. Сайхан. Хакура яагаад. Later. Энийг үйлдвэрийн шүрүүсээр шүрүүсний. Хүрэн шүрүүс юу? Хүрэн чуулна, чэмэнэ шүүрнэ. Суран энийг усны Би суцаар үзэрхээгээ тэгээд хоёр зүүгээр уйнавдэн буюхтан татахтан тийм хатуда тэр тул шүрүүсээ хамгийн сайн болдог ирээ. Ийм ясар шүрүүсэн цар үйдэг учирмаа энэ 100 жилээс өөдө 200 жил хүрдэг юм дээ. Шүрүүсээ бас нэг онцлог юм шүрүүсэн усан хөрхнээр көөдөг онцлогтой. Насороо агчна. Тэр сатын көөхнээгээр нь усан юкэн бөглж амна чиглэрээд. Тэгээд удаак энэ шингүүн кэнэн гоождгоо. Булада буя болса соран эне нэгэ секчээгээд югэр илсгэн. Хэлвнэ гэдэг энэ юрсэй сайхан гаргана. Ташуугаар ташна. Хата болса соран илсяс. Бөлнәги хатчхэт нэг сар нүүдэн. Өдөрсөг өтнөдөн. Энийг харган нумкар, улан нумкар. Одоо ийм цагаан арсан болохна. Энэ утсан соран энэ өнгөт удаанаас гарч ирсэн юм дээ. Удын удаагаар шир келж яах байдал дээр энэ зураг юм. Зураг зурхтаа одоо мэл Монгол онцлогтой зураг зурж яах байсан энэ зураг болохны шталах юм. Энэ одоо манай Монгол хүннээ шка гэрэн. Энэ одоо сүлд болж байна. Энэ мөрнө. Суар танцгаа тийм мөрнө. Түүнээ MBD энэ нэрээ буй нэрэн гэдэг Монголд буй. Энэ одоо миний нэр нь Г Даваа. Архтагны тань сар идэв. Өвчин уучлаа гэсэн архад. Энэ 50 кило гэсэн энэ архат уйлгон дэвхэнж. Их баха кевэ. Энэ кеви байна да. Энэ баха бөтөн цэний даван кило архат гар. Нэр көхөрөөс нь мартчих. 品尝一下装在皮袋里的奶酒。 Савы көкөр. Даваахан бидний юунаас одоо көхөр архат хэдэг талаа танд ямар бодол санал байна ямар Көкөр архат ширсавдын эг хар барьдаг ажилда цахилгаан багж хэрэгсэл хэрэглэх шүүхэн. Тэгээд Тань бас уу? Тэгээд багааш нараас сурч авахыг бодож байна. Сурагийн үндэснээ уламжлалт соёлыг залгаад явахыг гэдэг хүсэл болж байна. Нас бас бичин хөгширж байна. Хөхөр нурган дээр арси байсан цагаас аваад хөхөр болох хугацаа хүртэл эс бичихийг. Нэг байсан цагт энэ сурч авах нь амархан да. Тэгээд таг ягаа гаргадаг тэр юуна өн ятхны зэсүүлдэг юм би бас мэрэгжил. Манай өргөнөр Монголчуудын хэлдэг юм. Одоо көкөр арга буйд уламжлалтын шир савго бас түгэн байх надаас Суралцгааг. суралцгааг. Чадахнаа таны ажил үйлдэл амжилттай аливаа бүхэнд нь сайн сайхан хэсэн ажил үйлдэл улам юунасыг хөгжөөд атхаг хэмээлтэн хийстхай.